Эрхэм найруулагч таны тушаалаар. Таны тушаалаар. Аа биш продюсер таны тушаалаар. Тэхис дээр дотоод хэргийн сургууль дээр анх анхныхаа өдрийг ирээд ингээд шууд бэлтгэлдээ орлоо. Төвийнхөө удирдлагын доор одоо би одоо миний дөрөв нэр бол Бихот байгаа. Тэгээд миний алхаа гიშгэ тэ одоо юуны алхаа гэх вэ багш? Жагсаалын алхаа. Тийм, жагсаалын алхааны. Тийм, тэгээд ер нь давхар хийсэн бэлтгэл нь тугислаа гэдэг нөгөө кинон дээр чи ордог юмнууд ер нь байгаа. Шүүсээ шахуулаад байж. Ба шахаагүй шүү дээ. За хэр вэ? Алхаж гიშгэх ямар шүүн? Аа. За ер нь бол одоо дотоод хэргийг сургуульд анх анхны өдөр байрлах гад ирсэн. Анхны өдөр байна. А тэнгуүтээ маргааш бол албан ёсоор мотор дуурна. Энийний өмнө нь болохоор би тэд бүхөө бит хоёр ирж бэлтгэл хийжсэн Батсүрэн хошууч хошуучтай бэлтгэл хийжсэн Батсүрэн хошуучтай баярлалаа. Бас л чанга байсан шүү тэр. Тэгээд одоо бас тэрийгэ баттгаад бүр одоо хөлөө бүр ингээд баг мэддэг мэдрэхгүй болтлоо хийчлээ сая. Одоо тэгэл дэлгөөндөө баярлалаа. Тий баярлалаа баярлалаа. Тий. Яана. Гэтэ айж байна. Гэтэ манай хоёр бас гоё нөө олон хүмүүс дундаа уусаад гоё ярагдчихээн. Ямар байна? Яхаар байна? Ер нь Тэ? Ер нь цааштай. Ирээдүй байна надад. Ер нь дараа дараа чи кинон дээр ер нь авчгаар юм байна шүү. Авчгаар байна. Дүр авчгаар байна. Оо за за. Гоё Ер шүү нь дээ. хурдаас орж байна. Хурдан. Маш хурдан. Ер нь анхлан суралцчдыг бодоход бас карантин дээр би бас гарч ирсэн л та баг дараагаар тэгээд анх ирж байгаа хүмүүсийг бол эхний өдөр алхаж байгааг ер нь бол сайн л алхаж байна. Дэд төрөвч те. Аа тэр яг вэ. Тий дэд төрөвч юм байлаа. Тэгэл төрөвч. хөл гар нь одоо чангараад ер нь гар хөлөө сайн тогтоод ер нь сайжирч байна. Мундаг байна бас. Төөгөн маань болохоор бол яг зарчим те зарчим ямар байдаг, халаа гişг ямар байдаг. Тэр болгоныг яг л одоо н ах トゥ ч гэсэн те эн чинь бас өөрийнх нь 2 жил ингээд сурцсан сургууль дээр нь би гинт орж ирээл тэгэл ууцнаа ахын даа махын даа тэр ямар ч хамаагүй. Тэгээд энэ бол жишээл ялах ямар хэвээр, туг ялах ямар хэвээр, ном журмаар нь яаж сурдаг тэр бол нь яг л гоё. Зарчмаар нь зааж өгдөг амар төг байна. Найз тустай яцсан. Ер нь бол эрх эрэгтэй хүн одоо гар хөлөө бүр сайн мэд. Энэ бол чанга мэрэгжил юм байна. Үнэхээр мэдэрлээ. Ингээд дөнгөж эхэлж байхад мэдэрч байгаа юм чи цаашлуул угаасаа тэгэл ойлгомжтой. Та нартай юу ярих вэ л болох юм байна да. Чадахгүй бас явн чангарна гэж байгаа дуусч үйтэй гин. Гэтэ бас хичээнэ бид нар багаараа хичээнэ. Баярлаа. Мөхөө аагүй шүү дээ. Бихээ төгөө хоёроо. За. Өнөөдрийн дугаарт. За цааш дуулам чи шүү. Хичээнэ. Чү. За ингээд маргааш нас албаасаар үзүүлээд өгнө. Зүлээд өгнө. Сонсогчид уран сайхны кино том бодохгүй. Аа. За хичээнэ. Хичээнэ. Үү чаднаа. Би байгаа. Би бас энэ кинон дээр тоглож байгаа. Үг чаднаа. Яа. Бид хоёр хамт дөрөвдүгээр курс явах шүү. Бус нь нэг. Би тэгтээ дэвтрүүч. Яана. Сонсогчид Уран сайхны кино. олон ангит кино. Олон ангит кино эхлэхэд бэлэн болсон байна. Яа. Тавдугаар сулаа. Мукач донто. Бихот. Манай салон тавтай морил. Орой. Шорж яахгүй. Байхгүй шүү дээ. Хондоо. Хүн асуулт асуувал хариулж үзье. Ойлголоо. Гоё юм лээ. Та сонссон уу? Манай ингэ шүү дээ. Шин багштай болсон юм шүү дээ. Багш шүү дээ. Сургуульд нууц ажиллагаа явуулж байгаа гэж шүү дээ. Ганцаараа битгий ороорой. Би одоо очлоо. Гэтэ дараа тэр хоёр 11 жилийн өмнө хэргийг сонирхоод байна. Хүүхдүүд одоохондоо мэдэх хэрэггүй гэж бодож байна. Би тэгж бодохгүй байна багш. Мань багшийг ам алдуулах арга сурчлаа. Шуургаас сууж үзв. Тэхүү. Зам олон өөрч чим өст үйлдэлээр баригдлаа та. Би нөгөө хоёрын талаар мэдээд болчлоо.